улс орн цаашаа хөгжихгүй юу гэдэг ганцхан энэ салбараас шалтгаална гэж би боддог байхгүй. Тэр нь бол манай улсын хөгжлийн хоцрогдлыг одоо нөхөх хамгийн том боломж бол би энэ мэдээлэл технологийн салбараа хөгжүүлж ижил бид нар бус улс орнуудтай өрсөлдөх юм байна гэж би ойлгодог. Өнгөрсөн хугацаанд гарсан бас нэлээд том амжилтууд байгаа энэ салбарын. Улс орнд одоо бүтээн байгуулалтанд улс орны хөгжил дэвшилт оруулсан хувь нэмрүүд байгаа. Өнөөдөр энэ төр хэдийгээр муулаад байгаа ч гэсэн одоо 4.3 сая хэрэглэгч гар утасны хэрэглэгчтэй болсон, интернетийн хэрэглэгчдийн тоо за энэ Facebook 2.2 сая гэсэн байгаа хэрэглэгчдийн тоо ингээ интернетийн үн ICT-ийн үзүүлэлтүүд гэж байдаг шүү дээ. Харилцаа холбооны салбарын үзүүлэлтүүд. Энэ үзүүлэлтээр бол манайх бол энэ бүсийн Азийн орнууд дээр бол бас нэг сүүл барьдгүй харин ч одоо дээгүүр гараад яваад байдаг. Энэ бол бас бидний нүүр царай болж явдаг ийм л салбар гэж би харж явдаг шүү дээ. Тэгээ энэний нууц нь юундаа байсан юм бэ? Өнөөдөр ягаад энэ өдөө зэрэгтэй хүрсэн юм бэ гэж бодохоор би төрийн оролцоо бага байсан учраас өнөөдөр бас энэ тодорхой хөгжил дэвшилт хүрсэн юм байна гэж би ойлгосон байхгүй. Энэ хөрөнгө оруулалтууд маш их том хөрөнгө оруулалт хийгдсэн салбар чинь мэдээлэл технологийн салбар шүү дээ. Тэгэхээр цаашдаа бол энэ харилцаа болон мэдээлэл технологийн салбарт бол энэ хөрөнгө оруулалтыг улам одоо хөхөөлж урамшуулан дэмжих ёстой. Тийм учраас өнөөдрийн байгаагаас нөгөө нуухын авахчаар нүдийн сохлов гэдэг шиг ийм баахан төрийн зохицуултууд, хит их төрийн зохицуултууд оруулж ирэх үедээ л гэж би имэж байгаа байхгүй. Захин бодлогын ороо гэж байгуулагдсан. За энэ бол улсын их хурлын үндсэн бүтцийн байгууллага. Цаашдаа Монгол улс ер нь захин Монгол улс болж чадахгүй юу? Өнөөдөр энэ улс оронд үүссэн нөхцөл байдлууд цаашдаа бидний одоо энэ эргэцэн орчинд авч хэрэгжүүлэх ёстой энэ шинжилэлүүдийг бол энэ захин бодлогын ороо хийх ёстой. Тэгэхээр одоо хамгийн гол хуулиуд ч орж ирж байна шүү дээ. Харилцаа холбооны тухай хууль, араатуу дэлгөөний хууль, шуудангийн хууль гэдэг гол хуулиуд ч орж ирж байгаа байхгүй. Тэнд захин бодлогын ороогоор хилцүүлсэн юм энийг. Захин бодлогын хорооноос дүгнэлтүүдээ авсан юм уу? Иймэрхүү байдлаар бид нар хилцэж болохгүй шүү дээ. Тэгвэл бид нар энэ захин бодлогын хороо гэж байгуулах нь нэмэр хэрэг байхгүй шүү дээ. Яг хилцэх хэсгийг дэмжсэний дараа яг одоо анх хилцэж эхлэхэд бол бид их хурлын даргад энэ одоо асуудлыг захин бодлогын төр хороонд шилжүүлж өгөөч энэ асуудлыг одоо хилцмээр байна гэдэг саналаа өргүүлсэн. Тэгээд тухайн үед бол их хурлын дарга бол үүнийг захин бодлогын төр хороонд дүгнэлт өгөх одоо тийм ямар нэгэн боломж бол олгоогүй шууд эдийн засгийн байнгын хороонд ингэ шилжүүлсэн. Тэгэхээр бид болохоор үүнийг захин бодлогын төр хороогоор хилцүүлээд албан бус байдлаар л одоо нэг юм ярилцах төвшөнд л энэ 3 хуулийг л одоо анхаарч авч хилцэж байгаа шүү дээ. Тэрнээс биш энэ захин бодлогын төр хороогоор бол бид нар хилцээ дүгнэлт гаргаад эдийн засгийн байнгын хороонд санал дүгнэлтэд танилцуулаад явах юм эрх зүйн боломжийг нь бидэрт үүсгэж өгөөгүй.